Хонот гэрийнхээ тулах багана минь гээд тоотой насныхаа. За, сайн байна уу, сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээс явж байна. За, Алдарт эхийн 2 дугаар удаангаар Энгэрээ мэлсэнд халуун баяр хүргье. Танд сэтгэлийн бэлэг ирсэн байна. Дулаахан харцаар намайг шагнасан Монгол бүсгүй минь, алтан сайхан үрсээ. За, удмын эхлэхийг золгох хүслийн чандман эрдэнэ ургийн холбоог дархлах голомтонд гэсэн өдөр ухаарал зэмлэлийн хорвоог дэнслэгч хатан ухаан угтаа та хүмүүний биед орьсон амьд бурхан билээ гээд. Хайртай эгч Алтанзулдаа дөрвөн сайхан хүүхдээ төрүүлж өсгөж эх орондоо эрдэм мэдлэгтэй хүн болгож өсгөхийн төлөө бүх зүйлээ зориулж байгаа танд Алдарт эхийн 2 дугаар одонгоор Энгэрээ мэласанд халуун баяр хүргье. Баярт мөчдөр нь хамт байгаагүй сэтгэл зүрхээрээ үргэлж хамтдаа шүү эгчээ гээд дүү Мөнхзулаас нь сэтгэлийн бэлэг илгээсэн байна. Үргэлж дэмжиж хажууд нь байдагт баярлалаа. Дүүгийнхээ ямар зан чанараар нь бахархаж хайрлаж явдаг вэ? Одоо бас өөрөө 4 жилийн өмнө яг энэ одонг аваад гарч исэн. Тэгээд тэгэхэд бас энэ дээр яг дүүгээ хараад бас аягүй бахархаж исэн. Тэгээд дүүгийнхээ араас өнөөдөр ингээ одон авч байгаад аягүй их баяртай. Гэхдээ мундаг ер нь бол аягүй хүчирхэг, өөрөө ер нь бол мундаг дүү. Бүхнийг өөрөө хийж чаддаг. Баярлалаа. Хүүхдүүдийнхээ тухай яриад хэдээс хэдэн насны хүүхдүүд? 14-тэй, 10-тай, 6-тай, 2-тай, дөрвөн хүүхэдтэй, нэг хүү, гурван охинтой. Өдөр бол ханиараа бахархаж байгаа ханыхаа тухай яриад. Ер нь бол уул шиг нөмөртөө түшигтэй эргээд харахад минь үргэлж байж байсан байрандаа зогсож байдаг. Ер нь бол мундаг ханиараа бахархаж өнөөдөр би дөрвийн дөрөв хүүхэд гаргаж өсгөхөд хань ижил минь агуу ээжэж би өнөөдөр энэ хүндэт одоо дөрвөн хүүхэд төрүүлж өсгөсөн. Тэгээд хандаа баярлалаа. Тэгээд гэр бүлдээ хайртай дүүдээ ч гэсэн маш их баярлалаа. Тэгээд гэр бүлийнхаа бүх хүмүүст маш их баярлалаа. Үргэлж дэмжиж, үргэлж хажууд минь байдагт үнэхээр их баярлалаа. Танд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Баяраа сайхан тэмдэглээрэй. Мөрөөсч холбосон хоёр сэтгэлээ мөнхөж гагнасан Монгол бүсгүй минь, алтан сайхан үрсээ амийн гол шигээ хэрич амаргийн хоёр сэтгэлээ дээдлэн тэтгэж явъя даа хайрт минь хань минь, алтан сайхан үрсээ амийн гол шигээ хэрич амаргийн хоёр.